Марк Даника хоёр үерхэж нөхөрлөөд яг одоо жил гарангийн хугацаа болсон байна. За энэ хугацаанд энэ хоёр бие биендээ ижилтэн дасаж нэгэн байранд хамтдаа амьдарч ерөнхийдөө цаашдын ирээдүйгээ тэр тусмаа Даника Маркийг өөртөө суун гэхэд хизэж эргэлзэж байгаагүйгээр маш ялгаатай. За ингээд асар богино хугацаанд нэлээд сайн дотноссон учраас нэгэн өдөр Даника өөрийнхөө бие бялдрыг жирэмсний тестээр шалгаад үзэхэд яхаарахгүй 200-аас гарсан. За ингээд энэ баят мэдээг Маркет хэлэхэд Марк бас асар ихээр баярлаж чадахгүй ээж аав болох юм байна. Тийм учраас одоо хоёулаа бүх зүйлийг бэлднэ гэж одоо бүх зүйлийг бол бэлтгэлж эхэлсэн. За ингээд залгуулаа зогсохгүй Марк өөрийнхөө төрсөн аав ээжтэй Даникаг очиж танилцуулна гэдэг үгийг хэлсэн. Танилцуулахаас өмнө нэгэн орой Марк Даникагийн өмнө өвдөглөж суугаад надтай гэрлээч гэдэг хүсэлтийг хүртэл өгсөн байдаг. Өөрөөр хэлбэл одоо тийм Марк Даника хоёрын аз жаргалтай өдрүүд ингээд үргэлжилж байсан байдаг. За ингээд Марк өөрийнхөө ээж автай утсаар яриад одоо очиж уулзах өдөр хоногоо сайхан товлоод яг тухайн өдөр ирсэн. За тухайн үед одоо Даника асуусан байдаг ээж аав чинь ямар одоо тоортон дуртай вэ? Оройн хоолны дараа идэх десертийг яс хийя гэдэг үг хэлсэн. За Марк манай аав ээж энторийн тоортонд их дуртай байдаг гэсэн. За ингээд Даника өөрөө бас энторийн тоортонд дуртай учраас одоо тухайн энторийн тортыг одоо яг очих өдрийнхөө өглөө бэлтгэж үдээс хойш хувц хунар хамаг юм сайхан бэлдээд хадмуудтайгаа танилцсан. Тэр тусмаа анхны уулзалт бол хамгийн гол зүйл байх болно гэдэг дээр асар их ач холбогдол өгж бэлдэж ирсэн. За тэгээ янз янзын хувц өмсөд Маркаас сухад Марк үнэхээр гоё байна л гэдэг үгийг хэлжсэн. За ингээд хүсэн хүлээсэн оройн хоолны цаг болсон. Марк Данико хоёр өөрсдийнхөө хийсэн энторийн бэлугаа аваад машиндаа суусан. За машин дотор халуун дулаан бас дээрээс нь шинэхэн энторийн үнэр одоо сэнгэнтэл үнэртэж байснаа нь үнэхээр тав тухтай аз жаргалтай байсан. За ингээд машина Марк бариад Даника хажууд нь суугаад нөхрийнхөө хажууд янз янзын яриад явж байх үед Марк ерөнхийдөө нэг л биеэ барьсан. Тэр тусмаа жолоогоо чанга атгахчихсан хөлсөм бурцаах тал руу орж исэн. За тэнгүүд Даника анх удаа гэр орондоо эмэгтэй хүүхэд аваач танилцуулах гэж байгаа юм байна. Тэгэхээр одоо сандарч байгаа нь аргагүй. Ууг нь бол чи биш би л их сандрах ёстой доо гэд тоглоом шоглоом болоод одоо энэ хоёр замыг туулсан. За ингээ гэрийн гадаа ирээд Марк түрүүлж буугаад Даникаг буулгасан. Даника Марк хоёр өөрсдийнхөө энторийн бэлугаараад нэлээд бас биелэгж айлууд амьдардаг одоо том дүүргийн нэлээд гоё байшингийн хаусны гадаа явж өдсөн. За Марк хонх дарахад түүний ээж одоо эрийн хаалганы гадаа гарч ирээд тэр хоёрыг нэлээд аз жаргалтайгаар бол угтаж авсан байдаг. За ингээд Даника өөрийнхөө хатам ээж эринийг хараад үнэхээр юм гайхаж зэлгэрсэн. Нэлээд одоо язгууртан байрын мадам маягийн одоо тийм хөнгөн шингэн зүс царай би сайтай тийм хүн бол байсан байдаг. За ингээд эрин одоо Даникагийн барьцсан байгаа бялууг хараад энэ юу илээ гэж асуусан. За Даника тэнгууд хатам ээжтэй зориулаад энэ бол таны дуртай энторийн бялуу байгаа ма хоолны дараа десерт болгож авчирлаа. Энийг танд гэсэн. За тэнгууд дээрийн инээжснэ царайн сонирн болсноо юу гэсэн үг энэ хоолны дараа одоо энторийн бялуу хийж чадахгүй гэж намайг бодсон уу? Эсвэл намайг одоо дутуу ойлгосноо яагаад чи манад ирж иж ингэж идэж явах юм авчирч байгаа. Би өөрөө энэ бүх зүйлийг зохицуулсан бэлдсэн байгаа штэ. Чи зүгээр л өөрөө ирэх ёстой байсан гэдэг үгийг хэлсэн. За Маркийн үед одоо ээжийнхэн хажуугаар Жимигүй яваад орсон. За эрен Даника хоёрын харилцаа ингээд маш эвгүй байдалд орж эхэлж байгаа. За ингээд Даника ийм зүйл сонссон учраас бас ээж төгдөөд уучлаарай таныг гомдооно гэж бодсонгүй зүгээр л таныг энторийн бялуун дуртай гэхэр чинь аваад ирлээ гэсэн. За эрийн за нэгэнт ирсэн юм чи ордог бах та гэж хэлсэн. За ингээд ерөнхийдөө хандлага нэлийн эвгүй хүүтрэг шинжтэй болсон. За ингээд хоолны ширээний ард дөрвүүлээс оогоод түүний ээжийн бэлтгэсэн дистаратай хоолнуудыг одоо нэлийн эмх цэгцтэй ширээн дээр бол идсэн. За Марк машинд явж байхдаа Даникад нэг үг хэлсэн байдаг. Тэр нь одоо яг санаанд орсон. За тэр нь юу гэсэн үг вэ?
Ээжийг асуулт асуувал хариулна, илүү дутуу сул үг бол хэлж болохгүй. Тэр тусмаа манайхан хоолн дээр ерөөсөө юу ч ярьдгүй байгаа шүү. Тийм учраас чи тайван сайхан ингээд сонсоод тэд нэр өөрсдөө эхэлж ам нэг юм бол яриараа илүү бити яриараа гэдэг анхааруулгыг бол өгчихсөн байдаг. За Марк өөрийнхөө төрсөн гэртээ орж байгаа мөртлөө бас биеэ барьсхийж аавынхаа өдөөс асуусан, эртний өдөөс Даникахаас асуусан иймэрхүү нөхцөл байдал бол явагдсан. За ингээд хоол идээд бүгд сайхан чив чимээгүй хоолож ундалсан. За тэгээд ерөнхийдөө хоолны тавган дээр хутга сэрэний хаших чимээнээс ямар ч чимээ аниргүй юм нэг тийм сонин хооллолт болсон. За ингээд хооллол дуусаад бүгдээрээ том салонд орж ингээд төрс сууцгаасан. За энэ сууцгаах үед Маркийн аав Жоржийн бараг өөдөөс энэ Даника харцуулсан. Хэний Даникагийн хажууд Эрийн буюу хадам ээж ингээд суусан. Тэгээд ямар ч байсан хоолунд таалагдлаа, бүгдээрээ сайхан байлаа гэж жинхэнэ яриа хөөрнөгөө өрнүүлж эхэлсэн байгаа. За тэгэнгүүт шууд залгуулад хурим найрны тухай ярьж эхэлсэн. За тэгэнгүүт Эрийн буюу түүний хадам ээж асар ихээр бас баярлж байгаа байдалтай. Тэгэлгүй яг хурим найрыг бас сайхан зохион байгуулан чамд юм урт бие байрсан иймэрхүү даашинз бол гоё зохион чи бол өөрөө бас бие хасаатай царай зүсэл дайжгүй юм хүүхэн байна. Тэгэхээр чамд ерөнхийдөө ямар даашинз зохихыг би бол багцаалчлаа гэдэг үгийг хэлсэн. За тэнгуут нь Даника баярлаа, та их гоё үг хэлж гин. Танай гэр бүлд ингэж шинэ гишүүн болж орж байгаа баярлж гин гэд Марк руу харахад Марк бас аавынхаа өдөөс улаан халз юм ярихгүй бишүргсэн биеэ барьсан маягтай суугаад байсан. Тэгэхээр ерөнхийдөө Марк Даникатай танилцаад удаагүй байхдаа өөрийнхөө төрсэн аав ээж нэлээд томхон бизнес хөдлөөд мөнгө төгрөг олчихсон нөлөөтэй хүмүүс гэдгийг хэлсэн. Дээрээс нь эртний буюу хуучинсаа консерватив сэтгэлгээтэй хүмүүс шүү гэдгийг ерөөс анхнаасаа нэлээд сайн хэлсэн байсан. Тэгээд Даника ч иймэрхүү язгууртан маягийн айл амьтанд орж үзээгүй учраас ийм нарийн ширийн үгний наануу цаануу бол мэдэхгүй ингээд яг харахгүй энгийн хүн амьтантай ярьдаг хэллэгээрээ яриад байж исэн. За ингээд иймэрхүү даашин сонголцсон ингэн тэгнэ гэдгийг Эрийн буюу хадам ээж нь ялсан. За Марк автагаа ганц нэг жижиг сажиг юм яриад байж исэн байдаг. За тэнгууд Даника ярианы завсар нөхрийнхөө буюу Маркийн гарыг атгаж тэр Эрийн хажууд суухад юм ярьж явах үед Эрийн шууд энэ нөхцөл байдлыг их сонин харангуйтаа ингэж хэлсэн. За манай удамд болон манай гэр бүлд гэрлэлтийн өмнө эхнэр нөхрүүд ийм нялуун байхыг ерөөдөө зөвшөөрдгөө байгаа шүү гэдэг хэлсэн. За тэнгууд Даника энэ үгэнд нь цочиж Маркийн гар дээр гараа тавьдсан байснаа маш хурдан татаж авсан чинь буцаад энэ дүрийн уур амьсгал хэвийн хэмжээнд орсон. За Даника бол үнэхээр гайхсан. Марк Даника хоёр инвентарь хамтдаа байчихсан. Венийхэн гаранд яага хурж болдгоо болдоо гэсэн байдлаар хандсан. За хуучинсаг буюу Эрийн Жорж хоёр бол гэрлэлтийн дараа бие биентэйгээ хүрнэ. Мөн олон нийтийн газар бие биендээ хүрэх эрхэн нээгдэнэ гэдэг агуулгаар ирүүл хэлсэн байгаа. Тэгэхээр үерхэж байхдаа үнэхээр хурим найрандаа оролцож сүнг батлуулаагүй бол бие биений лугаа хамаагүй бас битгий хурж харагдаа гэдэг тийм зааврыг Эрийн ямар нэгэн байдлаар ойлгуулад байна гэсэн. За ингээд Даника ч ерөөдөө хоолн дээр маш эвгүй байсан. Хоолны дараа нэг иймэрхүү юм ярихад бас хэцүү. За ингээд даашинсны өнгөө ярилцаж байхад Даника ам халаад өөрсдийнхөө нууц буюу жирэмсэн байгаа гэдэг үг хэлсэн. За хэлэх хэрэгтэй тэрийг гиндэж хэлсэн. Юу гэж хэлсэн бэ гэхээр урт даашинс 2 сарын дараа ингээ хурим хийхэд би тэр үед 5 сартаа жирэмсэн байх юм шиг байгаамаа. Тэгэхээр тийм урт нарийнхан бэлхүүсээрээ барьсан даашин надад зохихгүй гэдэг тийм үгийг хэлсэн. Тэгээд ерөнхийдөө юм нэлбгэр сулбар юм даашин зөмсүүлэх зүгээр байхаа гэдэг үгийг гин алдаад хэлэх үед Марк маш сонирн байдалд ороод эхнэрийнхэн хөл рүү хөлөөрөө хүрсэн. За гэтэл Даника нэг ойлгоогүй
яав гэд Марк руу хартал гинт Эрийн буюу хадам ээж нь хажуугаас нь сая юу гэлцсэн бэ гэдгсэн чинь бид хоёр одоо тэ удахгүй аав ээж болно. Би жирэмсэн 3 сартаа гэдэг хэлсэн. За Эрийн энийг сонсоод асар ихээр нүүрний хувирал үзүүлж чи гэрэлтээс гадуурх жирэмсэлсэн юм уу те гэж асуусан. Энэ үгийг сонсоод Даника маш их гайхсан. Марк бид хоёр одоо тун удахгүй хурмаа хийн. Хурмаа хийхээс өмнө бид хоёр ингэж жирэмсэн болцсон байгаа гэсэн чинь Эрийн энийг үнэхэрийн одоо тэ бузартай жигшүүртэй хэрэг сонссон юм шиг асуудалд орж бурхан минь гэж цаашаараа тонгоогоод халгалдаг. За ингээд Даника бүр ойлгоогүй Маркийн хөлсөнд сувчсан юу ч хэлж чадахгүй аав ээж нь бүгд одоо бодол дарагдаад үлдсэн. За өөрөөр хэлбэл эдний хуучинсаг гэр бүл хурим найр хийж албан ёсоор гэрлээгүй бол биеиндээ хүрэхгүй тэр тусмаа бүр бэлгийн ажил энэ төр хийж ирмсэн болохгүй байх ёстой. Тэгээ яг энэ бүх одоо дүрм журмыг Марк одоо таягдан хаяж ээж аавынхаа сургаалыг мартаж одоо энэ Даникад аль эдийн үр төрөд орсон юм төвшөнд хүрсэн байна гэдгийг Эрийн ойлгоод Марк руу маш том одоо нүдээр харсан. За Марк ээжийнхээ нүдээс харж чадахгүй далжаад цаашаа суусан байдаг. Тэгээд ямар ч байсан хурим болохоос өмнө хугацаа байгаа юм байна гэдэг үгийг хэлсэн. За энэ нь бол юу гэсэн үг вэ гэхээр одоо өөрөөр хэлбэл энэ төрх хүүхэд гэрлэлтийн дараа төрөх ёстой байгаа. Тэрнээс иш гэрэлтийн өмнө одоо олдох энэ бүх зүйл нь болохгүй гэдэг тийм хатуу шаардлагыг Эрийн тавьсан. За энэ нь бол ерөөсөө гэхээр одоо энэ хүүхдийг бараг авахуулна гэсэн одоо үгийг хэлж байгаатай адилхан. За тэгэнгүүт одоо Даника өдөө одоо оройжонгоо энэ атакуудыг тиссэн учраас угс хийж босч ирээ. Та сая юу гэж хэлсэн бэ гэсэн Эрийн тэнгүү чи эргэлзээгүй чи зүв сонссон. Чи манай гэр бүлд албан ёсоор нэр хүндтэй орж ирээ гэж бодож ивэл энэ саналыг гэж хэлсэн. За тэнгүүд шууд Даника хамаг юм аваад би тантай юм ярихгүйгээд хар ирчээр хаалгаруугаараас араас нь Марк бас дагаад гүйсэн байдаг. Эрийн буюу түүний ээж Маркийг араас нь дуудсан. За Марк ихнэрээ дагаад гэрийнхэн хаалгаар гараад одоо машиндаа суугаасан. За ингээд буцаж явж явах замдаа Даника Марк хоёрын одоо атмосфер нөхцөл байдал бол маш шир үсгүүтэн байдалд орсон. Тэр тусмаа Марк ингэж хэлсэн. Би чамд ээжээ таамаагүй бити ярээрэ гэж хэлсэн биз дээ гэсэн. За тэнгүүд хамаагүй юм гэдэгт чинь миний эзэнд байгаа бидний хүүхэд бас ордоггүй те. Би энэ минийга яага хэлж болдгоо. Яага танаа ээж иймэрхүү хэцүү реакшнтай хүлээж авч байгаа юм бэ гэдэг талаас ярьсан. За тэнгүүд миний ээж угаасаа юм хуучилсан хүн, консерватив хүн бүх зүйл одоо ном дүрмээрээ ёс заншлын дагуу явах ёстой гэдэг тийм амд баригдсан хүн. Тэгээ би энэ талаа би юм зөндөө хийсэн. Гэхдээ ийм төвшний хүн гэдгийг ч ойлгож чадсангүй гэж хэлсэн. За Даника Марк хоёр одоо хоорондоо эвгүй одоо харилцаа үүссэн учраас Даника өөрийнх нь гэрт хүргэж өгөхийг хүссэн. За ингээ Марк Даника гэрийнхэн гадаа буулгаж өгөөд өөрөө цааш явсан. Даника ерөнхийдөө анх удаа хадминда талд очиж ингэж доромжлуулж орой буцаж ирээд асар ихээр уйлж ганцаардаж эзэндээ хүүхдээ илж нилийн орой унтсан. За ингээд өглөө болоод хонх дуурсан Даника доошоо шатар буугаад очоод хаалга онгоолоход түүний хадам аав Жорж өөрийн биеэр ирчихсэн тэдний хонхыг дарсан. За Даника бодохдоо Марк өглөө ярьж байгаа юм болов гэж бодсон ч үгүй түүний аав одоо хаалганыг цаан зогсож байсан. Тэгээд уучлаарай өчигдрийн бүх юмд одоо бид нар буруутай гэдэг үг хэлсэн. За Даника ингээд ийм хүнтэй хурж ирээд ингэж хэлсэнд баярлахын сацуу та бас манад ороод ирээч гэдэг үг хэлсэн. За тэнгууд Жорж би одоо орж бас болохгүй байна. Ямар ч байсан удахгүй ингээд буцаад явах учраас орохгүй хаалган дээр чинь ганц хоёр үг хэлж болох уу гэж хэлсэн. За тэнгууд та хэлж болно гэдэг. Тэгэхэд эхнэрийнхээ өмнөөс уучлалт гуйж байна. Манай эхнэр угаасаа юм залуугаасаа бардам иймэрхүү хүн тэгээд өөрийнх нь арга гэр одоо амьдрал нь бас нэлээд дээгүүр зэндааны одоо тийм хуучинсаг ёс заншил одоо энэ бүх зүйлээ дагдаг юм гэр бүл байсан. Тэгээд ерөнхийдөө энэ гэр бүлийн ганц охинтой суухад надад бас амаргүй байсан. Тэр тусмаа Эрийн бит хоёр одоо гэрлэлтээс өмнө Маркийг олжсон байсан яг ч юм шиг. Өөрөөр хэлбэл Эрингийн одоо бардам зангийн хамгийн сул тал нь бол одоо энэ Эринний ээж аав нь одоо амьд байгаа одоо гарцсан хөгшчүүл тэр хүмүүс хүртэл одоо хурмаасаа өмнө Эринийг жирэмсэн босныг одоо хүртэл мэдээгүй байгаа.
Тэгээд өөрөө иймэрхүү юмдаа бас жоох стресстэж явдаг учраас одоо чамайг олон маркийг ингээд хүрээд ирэхэд бас ихээр одоо стресстэй ч өөрийгөө барьж чадсангүй намайг уучлаарай. Тэг анх бол хэцүү байсан. Маркийг төрсний дараа бол арай дээр өсөн. Гэхдээ маркад бол хайртай. Ямар ч байсан дараалалаараа юм явагдаагүй учраас тэрэндээ бас манай ихнэр шаналж явдгиймаа гэдэг үг хэлсэн. Тэгээд тун удахгүй эрдүүлээ ахиж эргээ тавьшаад уулзнаа гэж хэлээд орж явсан байдаг. За ингээд Даника эргэж гэртээ ороод уцаа гаргаж ирээд Марк руу залгасан. За Марк тун удалгүй бас одоо очиж гэнэ гэж хэлсэн. Марк эрэхтэй тэрвэр дүүрэн том цэцэг барьж хурж ирээд одоо тий Даникагийн өмнө уучлалт гуйсан. За юу гэж гуйсан бэ гэхээр ээж минь чам руу ингэж довтолж харааж өрөөж байж байхаа тий чамайг хамгаалж чадаагүй арчаагүй ирийн сүгүүлж хажуудсан зогсож исэн урд шунагдаж чадаагүй тарчилж хонлоо. Тэг үүнээс хойш түүнээс цааш ахиж чамайг тий хүүхдээ болон чамайг хүмүүсэд ингэж доромжлуулж чадахгүй. Миний ээж байна уу, эмээ байна уу, хэн байна уу хамаа байхгүй. Ямар ч байсан ээжийн нууцыг сая аав чамд хэлсэн байх. Тэгээд аав бас надад хэлэхдээ хэрвээ ээж чинь энэ маягаараа гүжүүдлээд мэдрэлтэй тий янз янзын асуудал ингээд босгоод байх юм бол өөрийнх нь одоо тий нууц түүхийг нь одоо Эриний ээж аав буюу хадам ээжийн ээж аавд нь хэлж бас болно гэдэг тийм үгийг хэлсэн байгаа. Тэгэхээр ерөнхийдөө одоо болохгүй бол хадам ээжийнхээ нууцыг задлж ийж бас өөрийг нь номонд нь хийя гэж хэлсэн. За тэнгүүд Даника хэрэггүй одоо бүх зүйл ойлгомжтой. Ээж чинь бас над шиг л нөхцөл байдалд орж ирсэн. Тэрэндээ стресстэй их олон жил явдгийн байна гэдгийг бол мэдсгэлсэн. Тэгээ амьдрал өөрөө заавартайгаа ирдэггүй учраас иймэрхүү дис дараа эмгцэгц алдагдана. Гэхдээ эцсийн үр дүн гэдэг чинь хамгийн гол. За ямар ч байсан Марк Даника хоёр одоо бие биенийгаа тэрвэрэд Марк бас өөрийнхөө нөхцөл байдлыг бол маш сайн ойлгосон, хооштой баримлах чиг баримжаагаа олсон байдаг. За ингээд Марк Даника хоёр өөрсдийн гэрлүү явж байхад Маркийн утас дуурсан. За Марк одоо ээжийн дуудлага байсан учраас машинаа маш хурдан парклаад машинаасаа буугаад модны хажууд очиод ээжтэйгээ нэг 3-4 минут ирсэн байдаг. За Даника хадам ээж нь одоо өчигдрийн талаар залгаад ярьж иж бас болно тийм. Одоо юуны талаар ярьж байгаа бол гэж айж одоо хүлээж ирсэн. За Марк буцаж орж ирж нэлээд зөөлөн нэмсгэлээд ээж өчигдрийн бүх зүйлд уучлалт гуйж байна. Тэгээд чамайг ямар бэлгонд дуртай бай гэж асууж байна. Одоо өнөөрөө хэдүүл дахиад уулзах юм шиг байна гэж хэлсэн. За тэнгүүд Даника үл мэдэг нэмсгэлээд би ч бас энэ тоорын бэлгонд дуртай штэ гэдэг хэлсэн байдаг. За ингээд тэр оройноо одоо тэ бүгднгийнх нь одоо харах хорон гарчихсан учраас Марк болон Даника, Жорж болон Эрин нар одоо ингэж бүгдээрээ сайхан уулзаж эртний тэр хуучинс консерватив ёс заншил одоо юу гэдэг манай танаа гэр бүл гэсэн тэр одоо баглсан баглаасуудаа тайл тавьж байгаа зүгээр л одоо тэ эцэг их үр хөөхөд ирээдүйд гарах ажил амьдрал тэр бүх зүйлээ яриад нэлээд сайхан нээлттэй чөлөөтэй тэр тусмаа бүр хоолны ширээний ярд ярьж суугаад ингэж нэгэн сайхан оройд авсан байдаг. Тэгэхээр энэ түүх маань биднэрт юу гэж харуулж байна вэ гэхээр бид нар ерөнхийдөө тэр тусмаа монголчууд хэлбэр их хөөсөн. Юу гэдгийг хайраасаа илүү хормин юм гоё чамин тэ байх ёстой. За иймнасаа тийм юм байх ёстой гэдэг одоо юмд хэтэрхий их одоо гадна талын үг зэмжинд анхаарал хандуулад агуулга болон түүний үр дүн ерөөсөө анхаардаг. Амар том хурим болоод 3 сарын дараа тэгээ салчдаг. Тэгээ гих мэт юм янз янзын түүхүүд автагддаг. Тэгэхээр бид нэр бас монголчууд тэр тусмаа тэ одоо нас тогтсон хүмүүс маань бас их хуучинс консерватив тал руугаа бас байж байгаа. Тэрийг одоо юу гэж ярьдгийг гэхээр Монгол эсоод байгаа нэг яа дагаа ингэн тэгээд бас янз янзын асуудал гаргаж залуучуудын тий одоо ажил амьдралд ан цав гаргах тийм асуудлууд бол их байдаг. Тэгээд одоо юу гэдгийг тий горимлайгүй бол тэхгүй манайхныг гуйгайгүй бол ингэхгүй манайхныг үл хүндэтгэлээ ингэхлээ тэглээ гэх маягаар ингээд зүг зүгээр байсан хүмүүсийн бол хосын харилцаан тэг шохуу болж одоо тий хэрүүл уруулсан шидийн юмны одоо их үүсвэрийг тавьдаг. Анханасаа энэ манайхныг хүндлээгүй анханасаа тэгсэн учраас эднийхэн гэсэн тэгсэн энэ төр гэсэн жижиг сажиг юмн дээр
жалга тойрсон хэрүүл хийгээд ерөнхийдөө ингэж явдаг юм гоё. Тэгэхээр ерөнхийдөө одоо орчин үеийн монголчууд бид нэр энэ түүхээс юу харах ёстой вэ гэхээр гол хоёр хос маань хоорондоо таарч гин үү? Цаашдаа хол явах уу? Хин хинийхэн дутуу те одоо илүү нөхөөд ингээд сайхан нэгэн бат бих гэр бүл болж чадах уу гэдэг дээр анхаарна уу гэхээс биш ирж одоо хүндэлсэнгүү, бэлгэсэлт өгсөнгүү, хоол унданд өрсөнгүү, тэ хөл гарнаас барьсангүү гих маягийн материалист дээрээс нь нэг юм тийм цочроо гараагүй маягаар ингэж хандаад байхаар аль аль тал хүргэн биеийнхээ талд нэр хүндээ алдаад. Тэгэхээр нэг юм үзсэн нас намбан суучихсан цаанаа нэг тий одоо энэ Жорж ч гэдэг юм уу тий иймэрхүү одоо хадам аав хадам ээж байх юм бол бас шин залуу хосуудад аюу гоё тийм нүмер нөөлгөл. Ингээд нүмер нөөлгөтэй байх юм бол өөр ирэхгүй л аав ээжээ гэл дуудаад явчих тийм одоо ягууртай байдаг. За ингээ өнөөдрийн оруулсан гоё түүхэн та бүхэнд таалагдсан гэж найдаж байна. Тэгээ нэг иймэрхүү гоё төгсгөлтэй хүний сэтгэлтэй ирээдүйд үлдэцтэй ийм гоё түүх хийж байгаадаа би өөрөө бас баярлалтай. Би өөрөө бас энэ түүхүүдээсээ суралцаж өөрөө бас нэг гоё байх гэж одоо хичээдэг болсон. Тийм учраас одоо та бүхэн тий гоё түүхэд суугуудынхаа дардаг барьдаг бүх юмыг сайхан тултал дараад үнэхээр сэтгэлд чинь хүрээд баярлснаа илэрхийлмээр байвал цаг кофений үнгийг бас энэ доор байгаа хаан банкны данс руу шилжүүлж болно шүү гэдэг бичлэгийнхаа төгсгөлд хэлий. Тэгээд гоё түүхүүд суугатайгаа үргэлж хамт байгаад орж гараад ойрхон байж байгаарай. Өдөр болгоно нэг гоё түүхүүд араараасаа ингээд угсраад орж явна.